M+ төлөвлөж байна. Сэтгэх урлаг. Зохиогч Фредерик Харен. Орчуулсан Балжин эмийн хулан Зул сарын бат санаа. Номыг уншсан Баццгийн Пүрэв давг. Сэтгэх урлаг номын тухай. Сэтгэх урлаг хэмээх энэхүү ном нь дэлхийд даяар 250,000 гаруй хувь 60 гаруй оронд борлогдсон бөгөөд Англи, Швед, Норвеги, Литв, Япон, Таиланд, Хятад, Исланд зэрэг 16 хэлээр орчуулагдсан гараад байна. Энэ ном Исландд маш эрэлттэй бөгөөд 1 сарын дотор 3,000 хувь борлогдсон нь ердөө 30 хоногийн дотор нийт хүн амын 1% нь энэхүү номыг авсан гэсэн үг юм. Энэхүү ном нь бүх цаг үеийн шилдэг 100 бизнесийн ном жагсаалтанд багтсан билээ. Өмнөх үг. Америкийн нэрт зохион бүтээгч, шинийг санаачлагч Томас Эдисон өөрийн бодож санснаа байнга тэмдэглэж явахын чухлыг маш сайн ойлгосон хүн байжээ. Тэрээр үргэлж шин санаагаа тэмдэглэх дэвтэр авч явдаг байсан бөгөөд өөрт төрсэн бүхэл шин санаа төлөвлөгөөгөө бичдэг байсан аж түүнийг шин санааны ном гэж нэрлэдэг байжээ. Энэхүү тэмдэглэл хийхийг тэрээр Леонардо да Винчигийн үе түмэн ноорог тэмдэглэл зэргээс сурч авчээ. Хөгжилтэй нь да Винчи шин санаагаа ноороглохдоо толинд харж буй мэт тонгоруулж зүүн гараараа бичиж буулгадаг байсан байна. Харин Эдисон тэр аргаар биш, харин ч цэвэрхэн бичиж буулгадаг байсан юм. Тэрээр ямар нэгэн шин санаа толгойд нь буусан дорн тэмдэглэж авахаа хизээж мартдаггүй хүн байсан. Хэдийгээр түүний зарим санаанууд төгс бус, учир дутагдaltaй байсан ч тэр бүх санаагаа заавал эргэн харж баяжуулж, түүнийг ургуулan өөр сувгуудыг хайдаг байжээ. Түүнийг 1931 онд нас барсны дараа гэрээс нь гайхалтай санаа тэмдэглэсэн 3500 дэвтэр нь олдсон юм. Леонардо да Винчи Эдисон нараас улбаатай энэхүү ном таних ч гэсэн удирдан хөтөлж амжилтанд хүргэж чадна гэдэгт итгэлтэй байна. Чадна гэдэгтээ итэг. Та руханд санаа болдоо гэж голсон чамаагүй та өөрт орж ирсэн бүхэл санаагаа тэмдэглээд байгаарай. Юмыг аж мэдхүү? Хожим тэр санаагаа улам хөгжүүлж байтал гайхалтай санаа төрөгч юм билүү? Энд жишээ болгосон бүтээлт санаанууд таны санаануудаас төрсэн төсөөллийг бодит болгоно гэдэгт итгэлтэй байна. Ялалт танд заавал ирнэ. Сэдэв 1. Дээд. Салбартаа эрс шинжилэл хий. Далд санаа бодлынхоо нуугдмал ертөнцийг илрүүл. Хэрвээ Nokia юм уу Sony Ericsson гэнэт машин үйлдвэрлээд эхэлвэл юу болох вэ? Та сигналын оронд утасны хонх шиг аянуудаа сонгох боломжтой болж магадгүй л юм. Автомашины дизайнерууд ямар ч эргэлзээгүйгээр шинжилтийг хийдэг. Тэднээс хажуугийн аваарын дэр гэх мэт маш олон шин санаанууд төрөн гарч байдаг. Та хэдийгээр тодорхой салбарт удаан хугацаагаар ажилласан туршлагатай хүн байлаа ч өөрийн ажилдаг салбарыг шинэ нүдээр харах хэцүү. Бусдын дургүйг хүргэж ч мэдэх юм. Дээхэн үед Ford-ийн дизайнерууд машинд сигнал суйрлуулсан бөгөөд тэр санааг нь бусад компаниуд зөвшөөрлгүй ашигласан нь тэдний дургүйг хүргэсээр байна. Машины сигналыг бүгд л жолооны хүрдэн дээр байрлуулдаг бөгөөд түүн дээр дарахад сигнал дуугардаг. 18 дугаар зууны машинуудын сигнал нь бүрээ шиг функцтэй байсан бөгөөд бүрээг дүрсэлсэн жижиг дүрс нь 21 дугаар зууны машинуудын жолооны хүрдэн дээр ч байсаар л байна. Хийх дасгал ажил. Асуудал шийдвэрлэхдээ гадны мэргэжилтнүүдийг авчрах, эсвэл өөрийнхөө салбарын мэргэжилтнүүдийг мэдэхгүй салбарт ажиллавал. Хамгийн шилдэг арга бол өөрөөр салбарын хүмүүсийг хамт ажилуулж, тэд хамтдаа ямар шийдэл гаргахыг хар. Ингэхэд Ford-ийн дизайнеруудын хөгжүүлсэн гар утас ямар байх вэ? Бүтээлч сэтгэлгээтэй байснараа тулгарсан бүхэл асуудлыг шийдвэрлэж чадна. Аливаад баригдмал бус өвөрмөц шийдлийг олсноор бүхэл саадыг даван туулах болно. Жорж Луис. Сэдэв 2. Дэлхийн анхны бүтээлч сэтгэлгээний тест. Илүү олон санаа гарга. Орчин үеийн бүтээлч сэтгэлгээний зарчмын загалмаасан эцэг Гейлфорд GP-д халуун талархал дэвшүүлье. Тэрээр одоогоос 50 жилийн өмнө сэтгэл судлалын бага хурал дээр бүтээлч сэтгэлгээ хөгжүүлэх тухай сэдвтэ олныг гайхшруулсан илтгэл тавьжээ. Энэ илтгэл нь олны сонирхлыг маш ихээр татсан бөгөөд жил ирэх тусам хүмүүс улам их сонирхож байна. Гейлфорд нь маш сонирхолтой амьдралын түүхтэй нэгэн байлаа.
Тэрээр дэлхийн 2 дугаар дайны үед бөмбөгдөгч онгоцны нисгэгч нарт зориулсан хамгийн тохиромжтой тестийг боловсруулсан сэтгэл судлаач байлаа. Үүндээ оюун ухааны тест, ангилах систем болон хувийн ярьцлага хийх зэрэг аргыг ашигладаг байв. Тэр үеийн агаарын хүчний удирдлагууд тэтгэврт гарсан сэтгэл зүйн мэдлэггүй офицерыг шинээр нисгэгч сонгон шалгаруулах ажиллагаанд туслуулахаар томилсон нь Гейлфордын дургуутсыг хүргэжээ. Тэрээр тэтгэврт гарсан офицерын туршлагад огт итгэхгүй байсан байна. Тэтгэврт гарсан нисгэгч болон Гейлфорд нараа өөр нэр дэвшигчийг сонгожээ. Гэвч хэсэг хугацааны дараа тэдний ажлыг дүгнэхэд маш сонирхолтой үр дүн гарсан байна. Гейлфордын сонгосон нисгэгчид тэтгэврт гарсан нисгэгчийн сонгосон нисгэгчдээс илүү ойрхон сүрч ам үрэгдсэн байжээ. Хожим нь Гейлфорд өв олон нисгэгчдийг үхэл рүү түлхсэн үйлдэлдээ маш их харамсаж, сэтгэлээр унсан бөгөөд амиа хорлох талаарч бодож байжээ. Тэгээд энэ сонгон шалгаруулах ажиллагааны дараа Гейлфорд яагаад түүний сонгосон нисгэгчид тэтгэврт гарсан нисгэгчийн сонгосон нисгэгчдээс муу байсныг олж тогтоохыг эрмэлзсэн байна. Би нисгэгч болох гэж буй бүх хүнээс "Хэрэв та Герман улсын дээгүүр нисч явтал таны онгоц дайсны сөнөөгч онгоцны дайралтанд өртвөл та юу хийх вэ?" гэсэн нэг л асуултыг асуудаг байсан гэж хөгшин офицер хэлжээ. Би илүү өндөр төхөөрнө гэж хариулсан хүмүүс бол дүрмийн дагуу зөв хариулсан хүмүүс. Харин би сайн хэлж мэдэхгүй байна. Магадгүй доош шомбох бах. Эсвэл би тал тийш займчиж болтно. Эсвэл бууны галнаас бултахын тулд эргэлдэж ийш тийшээ бултна гэж хариулсан хүмүүс дүрм ёсоор бол бүгд буруу хариулсан хүмүүс. Тэтгэврт гарсан нисгэгч маань хэдийгээр буруу хариулт өгсөн ч гэсэн буруу хариулсан бүлгээс нисгэгчдийг сонгосон байна. Харин зааврын дагуу зөв хариулсан цэргүүдээс сонгоснороо Гейлфорд алдсан юм. Түүний сонгосон хүмүүс бүгд дүрмийн дагуу зөв хариулсан байсан. Асуудлын гол нь германууд онгоц дайралтаас өөрийгөө хамгаалахын тулд дээш хөөрнө гэдгийг мэдэж байсан бөгөөд дахиад өөр сөнөөгч онгоцнууд үүлний дээр нуугдан Америкийн онгоцнуудыг буутахад бэлэн хүлээж байжээ. Өөрөөр хэлбэл аливаа дүрмэнд баригдахгүйгээр илүү ухаалаг, илүү бүтээлч сэтгэлгээтэй нисгэгчид амьд үлдэж чадсан байна. Гейлфорд өөрөөр сэтгэх, түргэн сэтгэх, бүтээлч байх зэрэг нь авьяасим гэдгийг гэнэт ойлгоод энэхүү чадварыг цаашид үргэлжлүүлэн судлахаар шийдсэн байна. Түргэн шийдвэр гаргаж чаддаг, бүтээлч сэтгэлгээтэй нэр дэвшигчийг тодорхойлсноор хамгийн тохиромжтой нисгэгчдийг сонгох аргыг олох нь түүний зорилго байлаа. Агаарын хүчинд зориулсан анхны бүтээлч сэтгэлгээний тестүүдийн нэг нь нэр дэвшигчдээс тоосхыг юунд ашиглаж болох талаар олон хувилбар олоо гэсэн асуулт байжээ. Хэдийгээр энэ нь энгийн боловч хүмүүсийн бүтээлч сэтгэлгээг сорих сайн арга байлаа. Зарим нэг нь олсон 5 хувилбараа бичиж амжаагүй байхад маш олон санаа олсон хүмүүс ч байсан юм. Энэ нь хувь хүн болон хамт олонны бүтээлч чадварыг шалгах нэг сайн арга юм. Хийх дасгал ажил. Энэ бол мэдээж тоосхыг хэдийн янзаар ашиглаж болох вэ? Тоосхыг ашиглаж болох 50 өөр санааг 15 минутанд олох гээд үз. Мэдээж хэрэг тоосхыг хэдийн янзаар хэрэглэж болох тухай асуудал нь компани үр ашгийг нэмэгдүүлж, бүтээгдэхүүний чанарыг сайжруулахгүй ч энэ нь сурсан зүйлээ ашиглаж чаддаггүй хүмүүсийг олох сонирхолтой сорил юм. Сэдэв 3. Зүрлэл бол хүчирхэг уул юм. Зүрлүүлэхийн ач холбогдлыг ойлго. Зүрлүүлэн бодсноороо бид төсөөлснөөсөө ч илүү хийж чадна. Зүрлэл гэдэг нь ямар нэг шин зүйлийг өөрийн хуучин аргаараа тайлбарлах хамгийн сайн арга юм. Та хизээ нэгэн цагт шуудын ертөнцийг шин санаагаа тодорхойлох зүрлэл болгон ашиглаж болно гэж бодож байсан уу? Бид өндөгний хальс шиг эмзэгхэн шин санаагаа бүтээлч сэтгэлгээгээр чигүүрлэн өндөр талын нисэх хүртэл өндөг дарах адил ухаан бодолдоо боожуулах хэрэгтэй. Тэгвэл шин санаа төрөх үйл явц нь яг л шувууны өсөлт хөгжилтэй адил юм. Өөр нэгэн сонгодог жишээ. Хэсэг зэвсэг үйлдвэрлэгчид хамтран нисэх хүчин зориулсан шин зэвсэг бүтээхээр болжээ. Тэдэнд ямар ч шин санаа төрөхгүй байсан болохоор тэдний нэг нь бусаддаа төсөөллөө өөрчилъё гэж санал болгожээ. Тэгээд тэр бусаддаа хандан бид элсэн цөлд байна гэд төсөөлье. Та нар тэнд юу харснаа дүрсэл гэжээ. Нэг нь би кактус харлаа гэжээ. Нөгөө нь би баян бүр тарлаа гэв. Харин гурав дахь нь би цөлийн могоо харлаа гэв. Цөлийн могоо нь олзоо биеийнхэн дулаанаар илрүүлэн барьж иддэг могоо юм. Генет инженерүүдийн нэгэнд нь нэгэн санаа төрөв. Бид дайсны техникийн моторын дулааныг илрүүлэх чадвартай пуучин хийж чадахгүй гэж юу?
Тэгээд тэд энэ санаан дээр ажиллан хөгжүүлж цөлийн могоо гэдэг дулаан илрүүлэгчтэй пуужинг амжилттай бүтээжээ. Таны ажилдаг салбарыг ямар зөвлөл хамгийн сайн тодорхойлж чадах вэ? Таны одоо хийж буй ажилд тулгарсан асуудалд ямар зөвлөл илүү тохирох вэ? Бид ихэвчлэн өөрсөндөө тохирох зөвлөлийг тодорхойлоогүй байдаг. Ингэж зөвлөлөө тодорхойлохгүй байснаар зөвлөл бидэнд ямар шинэ боломж авчрахыг харж чадахгүй. Хийх дасгал ажил. Зөвлөлөө хөгжүүлснээр бид хэрхэн шин санаа төрүүлж чадах вэ? Бид шин санааны үр бүтээж чадах уу? Бид шинэлэг, нээлттэй бодлоор тэжээгдэж чаддаг уу? Шин санааг хооллож тэжээж байх ёстой юу? Өвөл болоход шин санаанууд нь шувууд өмнө зүгт нисч нутаг сэлгдэг шиг илүү сайн хөгжиж чадах уу? Шувуу өндөгний зөвлөл ашиглан санаагаа хөгжүүлэхийг хичээ. Та одоо ажиллаж буй санаан дээрээ тулгуурлан зөвлөлөө тодорхойлж хөгжүүлэхийг үргэлж хичээж байна. Зэр зэвсэг булаан эзэлтэй тэмцэж болно. Харин цаг үе олсон зөв санаатай сөргөлдөх аргагүй. Виктор Хьюго. Сэдэв 4. Эдисоны санааны хуваар. Жижиг зүйлийн төлөөч олон шин санаа гаргаж тавихын чухлыг ойлго. Томас Элва Эдисон бол ганц сайн зүйл хийхин тулд олон шин санаа гаргах хэрэгтэй гэдгийг ойлгосон хүн байжээ. Эдисон бол эргэлзээгүй сууд зохион бүтээгч байсан юм. Тэр хамгийн их зүйл зохион бүтээснээрээ дэлхийн дээд амжилт тогтоосон. Тэр пианист тоглуулагч, улаасах худастай гэрлийн чидэнг зохион бүтээснээс гадна зай хураагуурыг хөгжүүлж, кино гаргадаг аппаратыг улам боловсронгуй болгосон бөгөөд өнөөгийн дэлхийн хамгийн том компани болох General Electronics-ыг үүсгэн байгуулсан байна. Эдисон сайн шин санаанууд өөрсдөө бий болно гэж байдаггүй хэмээн үзэж, өөрийгөө болон ажилчдаа шин санааныхаа хуваарийг гаргахыг шаарддаг байв. Түүний өөрийн хуваар нь 10 хоног тутамд ямар нэг жижиг зүйл зохион бүтээх, 6 сар тутамд ямар нэг том зүйл зохион бүтээх байжээ. Хийх дасгал ажил. Илүү олон санаа гаргахын тулд өөрийгөө даажил. Асуудалтай тулгарсан бол түүнийг шийдэх 50 өөр шийдлийг бодож бол. Ихэнх санаанууд сайн байна гэж байдаггүй. Анхны санаанууд нь хамгийн сайн байсан ч ямар ч гэсэн илүү олон боломжуудтай байв. Олон асуудлыг шийдвэрлэх, олон шийдэл олох дасгал хий. Энэ асуудлыг шийдвэрлэх өөр ямар арга байна вэ гэдэг асуултыг өөрөөсөө байнга асуудаг зуршилтай бол. Асуудлыг шийдвэрлэх ядаж 3 арга олдлоо битгий зогс. Асуудлыг шийдвэрлэх өөр аргууд үргэлж байдаг гэдгийг байнга санаж байна. Өсөж дэвжихийн тулд өөрчлөгд, төгс байхын тулд үргэлж өөрчлөгд. Winston Churchill. Сэдэв 5. Ууртай профессор. Боломжгүй зүйлийг сорь. Энэ бол үргэлж уур уцаартай явж байдаг их сургуулийн нэгэн профессорын тухай түүх юм. Үнэн хэрэгтээ түүнийг уурлахаас аспирантууд маш их хайдаг байлаа. Эцэст нь нэг оюутан зориг гаргаж профессороос яагаад үргэлж муухай ажиллаж байдгийг асууж орхив. Сайн байна. Чи харалдаа гэд профессор 60 жилийн өмнө намайг чам шиг залуу байхад одоо бодит болсон гар утас, автомат зүлэг хадагч, компьютерийн сүлжээгээд бүхий л зүйлийн санааг бодоод олчих боломжтой байсан. Харин одоо энэ бүх зүйлийг хийж гисэн. Гэтэл би энэ жил тэдгүүртээ гарах гэж байна гэж хариулжээ. Хөрхи профессорын хувьд хэцүү байсан юм. Учир нь түүнийг залуу байхад цахилгаангүйдэл нь ямар нэг зүйл хийхэд хангалттай биш. Одоогийн шиг хямдхан байгаагүй юм. Тухайн үед хүмүүсийн төсөөллийг амьдралд хэрэгжүүлж хөгжүүлэхэд техник, технологийн хувьд дутагдaltaй тал их байсан нь түүнийг бухимдуулдаг байжээ. Хийх боломжгүй зүйлсийн талаар мэдээлэл цуглуул, судал. Өнөөдрийн хурдцтай хөгжил нь өмнө нь боломжгүй гэж үзэж байсан маш олон зүйлийг хийх боломжтой байсныг харуулж байна. Бид өнөөдөр боломжгүй байгаа шин зүйлийн талаар өөрсдөө олж судлах хэрэгтэй. Тэгэхгүй бол бидний оюун ухаан зогсон байдалд орох эрсдэлтэй. Хийх дасгал ажил. Өнөөгийн байдлаар танаа байгууллагын хувьд таны хувьд бүтцгүй зүйлүүд юу байгааг тодорхойл. Гэхдээ удахгүй шийдэгдэж болох асуудлыг биш шүү. Тэдгээр боломжгүй зүйлсийг боломжтой болгосноор гарч болох үр ашигыг тодорхойл. Эдгээр өөрчлөлтүүдээс та яаж ашиг олж болох вэ? Бусдад ашиггүй бизнес төлөвлөгөө гэдэг нь танд ч гэсэн ашиггүй болохын баталгаа юм.
Хэн хэнийх нь ашиг сонирхолд нийцэж ажиллах харилцан ашигтай үр дүнтэй байж чаддаг. Bess Forbes. Аливаа юмс төгс байдаггүй. Учир нь бид түүнийг хийдэг. Арга барил сайн байдаггүй. Учир нь бид түүнийг ашигладаг. Багаж хэрэгсэл хамгийн сайн нь байдаггүй. Учир нь бид түүнийг эзэмшдэг. Джон Алдайр.